Өглөөний мэнд ээ. За. Өөрийн мэд уншаад хариулаарай. Өөрийн мэддэг хоёр зүр цэцэг үг хэлнэ үү? Хэлэх үү? Эрхийг сурахаар бэрхийг сур. Залхуугийн гадаа түлээгүй залгидын гэрт хоолтой. За, асуултанд хариулаарай. Энэ чинь сугалах юм тий. Дөрвөлжин биедээ түр булаалддаг, төрсөн биедээ ухаан булаалддаг тэр юу вэ гэж уншиж байна. За, энэ чи. Энэ шатар юм болоо? Оо, баярлалаа. За, мэддэг түргэн хэллэгээ нэгийг хэлнэ үү гэнэ. Олныг хэлвэл яах вэ? Яг мэддэг асуултанд харчлаа. За, сэлэнгэ мөрний цэлгэр усыг сэлж гарах уу, сэлүүрдэж гарах уу? Сэлэнгэ мөрний цэлгэр усыг сэлж гарах уу, сэлүүрдэж гарна. Хойноос ирсэн 20 гаруй хонгор халтар галуу хойгуур өнгөрөх үү, урдуур өнгөрөх үү? Хойноос ирсэн 20 гаруй хонгор халтар галуу хойгуур өнгөрөхгүй урдуур өнгөрнө. Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Амтгүй атлаа ярьдаг, аягүй атлаа дуулдаг, үсэг бүрөөрөө амилдаг, үндэсний минь эрдэнэ тэр юу вэ? Ном ном. Морь. Монголч. Монголч. Хэл. Хэл. Ямар хэл? Монгол хэл. Чихний чимэг болсон аялгуу сайхан монгол хэл үгийг гүйцээх гэнэ. Чихний чимэг болсон аялгуу сайхан монгол хэл чин зоригт овог дээдсийн минь өв их эрдэнэ. Өсгөөс сурсан үндэсний хэл мартаж болшгүй соёл мөн гэж хэлсэн хэн хэлсэн бэ? Бямбан Нацагдорж. За. ертөнцийн гурван хөөрхнийг нэрлэнэ үү гэж байна. За. Босод тэнцэж байгаа батга нэг хөөрхөн, бариуй нээсэн гөлөг нэг хөөрхөн, боёо нарийсан хүүхэд нэг хөөрхөн. Ном гэдэг үг орсон зүйр цэцэн үг нэгийг хэлнэ үү? Ухаан талай номоос ихтэй, усан талай будгаас ихтэй. Ном гэдэг үг орсон зүйр цэцэн үг нэгийг хэлнэ үү? Эрдэм ном эрхэм баян. Юу юм бэ? Хамгийн дуртай шүлгээ дөрвөн мөрт уншина уу гэнэ. За, жиргэлээ. Аргалын утаа боргилсон малчны гэрт төрсөн би атар хээр нутгаа өлгийн минь гэж боддог. Цэнхэр манан сунагалсан алсын барааг ширтээд цэлгэр сайхан нутгаа сэтгэлд бахдам харахад үлээж байгаа сэлэг нь үнсээчж байгаа юм шиг өршөөлт ээжийн минь гар илээчж байгаа юм шиг. Эх хэл үндэсний баялаг гэдэг өгүүлбэрийг монгол бичгээр бичих гэнэ. За, би чадах юм байна. Чаддаг асуулт чинь таарсан. Аа, яг мэддэг асуулт. Чихнүү чимэг болсон аялгуу сайхан монгол хэл. Чин зоригт өвөг дээдсийн минь өвөх эрдэнэ. Сонсох бүрийн яруу баялагийг нь гайхан баясч сод билэг түмэн юугаан бишрэн магтам уу би.